Орой мэдрэг үзэгчтэй үндэсний мэдээ хөтөлбөр эхэлж байгаа нь анхаарлаа хандуулно. Эх орон 36 үндэсний сургагч багш бэлтгэх хөтөлбөр эхэллээ. Монголын хүүхэд өсвөр үеийнхэнд эх оронч үзэл төлөвшүүлэх, эрд зорхийн чадваруудыг эзэмшүүлэх зорилгоор 2013 оноос эхлэн эх орон 36 хөтөлбөрийг хэрэгжүүлж, өнгөрсөн жилээс эхлэн хөдөө орон нутгийн багш нарыг хамруулж байгаа. Энэ жил эх орон 36 хөтөлбөрт 7 аймаг 3 дүүргийн сургагч багш нар хамрагдаж байна. Хүүхдүүдэд эх оронч үзлийг заац сургахын тулд эхлээд эх орон 36 хөтөлбөр сургагч багш нараа бэлтгэв. Багш нар эрд зориг төсвөр хатуужиж шалгасан олон тэмцээний уралдаанд оролцож, сургалтанд сууж, улмаар өөрийн аймаг дүүрэгтээ сургагч багшаар ажиллаж, хүүхдүүдэд эрд зоригийн хүмүүжил олгоход юм аа. Өнөөдөр хүүхдүүдийн маань хувьд хөгжлөлтийн гол дотгож байгаа асуудал бол энэ эх оронч үзэл, тэгээ одоо нүгдээс ихэс одоо хаа хүндэх ёсон шла мэдих тийм ээ. Энэ асуудал үнэхээр дутмаг байна. Одоо хэтэрхий их даяарчлагдж байгаа юм уу та. Тэгэхээр энд өнөөдөр энэ Монгол ах уу, Монгол одоо ёсон шил энэ хүндлэх, хүндлүүлэх одоо энэ бас ёс. Тэгээ залуучуудын одоо эрсдэл даах, давах чадвар гэд хөгжлөлчүүдийн энэ дутаад байгаа энэ хэсгийг нөхөх зорилгоор эх орон 36 гэдэг энэ хөтөлбөрийг одоо 3 дахь жилдээ зохион байгуулж байгаа. За энэ төслийг бол анх Улсын хурлын гишүүдэн төвтэй санаачилж Амана яам бол хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ жил мөн одоо сүн төсвүүдээр 500 орчим сая төгрөг батлагдсан. Бид бас сургуулийн хөтөлбөрийн хугацааг орон нутгад буюу сургууль хамт олон дээр зохион байгуулахад хэлбэр төхөв болгож 8 цаг 16 цагийн хэлбэр болгон бас үргэлжүүлсэд нь олон нийтэд хүрэхэд бас тус төхөн болж байгаа маа. Тэгээ энэ хөтөлбөр маань хүүхдэд эрд зоригийн хүмүүжил олгох, тэднийх аливаа эрсдлээс өөрийгөө хамгаалах чадвартай болгож байгаагаар онцлог бөгөөд олон өсвөр үеийнхэн маань энэ хөтөлбөрийг цаашаа хүлээж авч байгаад бид баяртай байгаа. За өнгөрсөн жилээс эх орон 36 хөтөлбөрийг үндэсний хэмжээнд зохион байгуулж байна. 2014 онд тус хөтөлбөрт 7 аймаг, 4 дүүргийн 250 багш сургууль хүмүүжлэгч нар оролцож, аймаг орон нутгаа 8, 16, 36 цагийн хөтөлбөрийг амжилттай зохион байгуулсан юм аа. Пинтэ аймгийн 4-р сургууль эсрэсээ. За эх орон 36 үндэсний хөтөлбөр хэрэгжээд 3 дахь жилдээ явагдаж байгаа энэ үйл ажиллагаа. Өнөөдөр манай зүүн бүсийн аймагуудаас бас оролцож ирээдүйн иргэд болсон Монголын хүүхэд багчуудын хөгжил төлөвчлөлийн төлөө Монгол хүн гэж яг ямар хүнийг хэлэх вэ? Тэр Монгол хүнийг бас өөрийг нь хөгжүүлэхэд бид бүхэн юуг анхаарч ажиллах ёстой вэ? Тэр талаар бас сонсож сурж байгаадаа маш их баяртай байна. Энд ч сурсан бүх зүйлээ очиод аймаг орон нутгаа хүүхэд багчуудаа бүгдэнд нь зааж сургаж яг Монголын ирээдүйн иргэдийг бэлтгэхэд өөртөө чадах чинээгээрээ ажиллах болно гэж хэлэхээр байна. Эх орон 36 хөтөлбөр засгийн газрын 2013-аас 2016 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан. Энэ хүрээнд ирэх жил гэхэд Монголын 21 аймаг 9 дүүрэгт хөтөлбөрөд тэлж эх орон сэтгэлгээтэй амьдрах ухаанд суралцсан иргэн төлөвшүүлэхээр төлөвлөжээ. За хөтөлбөрийн хүрээнд хүүхдүүдэд 36 төрлийн чадамжийг 36 цагийн сургалтаар заадаг учраас эх орон 36 хэмээн нэрлсэн байна. Монголын холбооны ерөнхийлөгч Монгол улсын гавьяа төгс төвш